орж байна. Ардчилсан нам шинжилгээний хүрээнд олон сонголт ажлыг явуулсаар байна. 90 гаруй мянган гишүүнтэй намын дэргэдэх ардчилсан залуучуудын холбооч шинжилгээний аянд нэгдэж шинэ ерөнхийлөгч сонгох ажлыг өнгөрөгч 10 дугаар сарын 30-нд эхлүүлсэн юм. Монгол улсын 21 аймагын нийслэлийн бүх дургуудын нийт гишүүдийнхээ сандлыг нь битүүмжилсэн хайрцагаар авч дуусхан энэ сарын 22-нд ардчилсан залуучуудын холбооны шинэ ерөнхийлөгчийнхөө нэрийг тодруулах юм. Одоогоор баруун гурван аймагаас бусад бүх аймаг дургуудад гишүүдийнхээ чуулган зохион байгуулад байгаа бол өнөөдөр баруун мөсийн тулгуур төв Ховд аймгийн гишүүдийн чуулганыг зохион байгууллаа. Чуулганыг ардчилсан намын байгууллалт хариуцсан нарийн бичгийн дарга Уртнасан Ховд аймгийн ардчилсан намын дэд дарга Гал Батнаар нээж үг хэллээ. За, ардчилсан намын шинчиллийн дараагийн шатны ажил болж ардчилсан залуучдын холбооны даргаыг бүх гишүүдээс асууж сонгох ийм ажиллагаа явагдаж байна. Тэгээ энэ бол зөвхөн намын шинчилэл биш. Тийм ээ, энэ бол цаашдаа энэ ардчилсан нам төр барихад асуудлыг иргэдээсээ асуудаг, иргэдээрээ шийдүүлдэг, иргэдийнхээ санаа бодлыг сонсдог, тэднийхээ асуудлыг бодтойгоор барьж авч ярьж чаддаг, шийдэж чаддаг ийм нам болохыг зорж энэ шинчилүүдийг хийж байгаа. Тэгээд та бүхэн мэдж байгаа намын даргаыг болоод ерөнхийлөгч нэр дэвшийг бүх гишүүдээсээ асуусан. Тэгээд энэ асуултууд, энэ асуултын хариу бол зөв байсан гэдгийг ерөнхийлөгчийн сонгуулийн үр дүн харуулсан гэж ойлгож байгаа. Тэгээд ардчилсан нам намынхаа шинчилгийг энэ шиг хийж яг энэ зарчмаараа гишүүдээсээ асуудаг, гишүүдээрээ шийдүүлдэг зарчмаараа хийнэ. Тэгээд 20 онд ардчилсан нам засаг авах үедээ иргэдээсээ асуудлыг асуудаг, тэднийхээ санаа бодлыг сонсдог, шийдлээ гаргуулдаг ийм нам болохыг зорж яваа. Тэгээд 27 жилийн хугацаанд бид ардчлалыг хөгжүүлэхдээ бас алдсан олон зүйлүүд байдаг. Цаашдаа бол ардчилсан нам өнгөрсөн хугацаанд хийж чадаагүй зүйлүүдийг гаргаж ирсэн алдаануудаа засах зорилгоор, тийм ээ, иргэдээсээ асуудлыг асуудаг, шийдүүлдэг болох, ямар нэгэн алдаа магдаг багтаа шийдвэрүүд гаргадаг болохын тулд энэ шинчилгийг хийж байгаа. Тэгээд шинчилгийн гол зорилго, гол утга учир бол Монголын шинчилэл, Монголын ардчлалын 27 жилийн түүхэнд онсон оноогоо баттгаажуулж, тийм ээ, алдсан алдаагаа засах, цаашаа илүү алдаа багтаа иргэддээ үйлчлэг ийм нам болох, ийм төр зөвхийг бас удирдах авч явахын тулд энэ шинчилгийг хийж байгаа юм аа. Ардчилсан залуучуудын холбооны ерөнхийлөгчийн сонгуульд Эрдэнэ уулд Болор Эрдэнэ нар өрсөлдөж байгаа бөгөөд хараат бас ардчилсан залуучуудын холбоог бий болгохын төлөө зүтгэнэ гэсэн зарчим дээр санал нэгдэн ийхүү ардчилсан залуучуудын холбооны ерөнхийлөгчид нэр дэвшиж байна. Нээлтийн арга хэмжээний дараа нэр дэвшигчдийг танилцуулан тэд чуулганд оролцогч залуучуудаа мөрийн хөтөлбөрөөр танилцууллаа. Тэдний хойд за манай намын залуу үеийн төлөөлөл 2 сайхан залуу маань нэр дэвшиж байна. Болор Эрдэнэ уул тэгээд хоёулаа бол улс төрийн туршлагатай, төрийн ажил хийж байсан туршлагатай. Энэ залуучуудын байгууллагынхаа удирдлага зохион байгуулалтанд олон жил орж ажилласан ийм залуучууд. Тэгээд я харахгүй бас манай намын лидер залуучууд, мөн Монголын бас улс төр нийгмийн амьдралд бол лидер бүтээлч ийм боловсралтай мундаг залуучууд байгаа. Энэ үеэр Ховд аймгийн ардчилсан намын дэргэдэх ардчилсан залуучуудын холбооны дарга тэргүүлэгчдийг сонгох ба энэхүү арга хэмжээнд бүх сумын төлөөлөл болсон 200 гаруй залуус оролцож санал өгч цаашид хийж хэрэгжүүлэх ажлаа төлөвлөх ажээ.